танилцуулъя. Тэгээд 2020 оны Squishy Collection-о хэмээн санагдаад хийж гин. За тэгээд эхэлцгээе. За хамгийн ихний маань Squishy болохоор ийм панда айг байгаа. Энэ болохоор бүр айгүй амар том юм билэ. За нэг ийм пандаг. За дараагийн маань Squishy болохоор ийм пицца байна. Энэ бүр айгүй амар энэ Squishy хэлий. Бүр аймаг гослов савт. Бүр айгүй гоё зөөлхөн сквиши. Миний хамгийн зөөлхөн бас айгүй гоё нүртэй сквишинүүдийн нэгт ордог. Гэтэ ингээд айгүй амар халтар болцсон. За дараагийн манд сквиши мэрити манго. Энэ бүр айгүй софт слов юм билий. Гэтэ айгүй гоё сквиши. Тэгээ үүсэ тфихт ордгоо энэ надад удаж байгаа мэт л үсэ. Ийм тэгээд ийм л борцсон. Өөр тф миф ороог. Сороо байгаа. Бод айгүй амар гоё чанартай сквиш хийлээ тэгээд чанартай мөртлөө айгүй гоё хямдхан мэдээ байсан. За дараагийн манд сквиш болохоор ийм ридигийн чикенлэг. Ийм чикенлэг. Айгүй гоё софт слоу. Айгаа зөөлх юм бэлээ бас. Ер нь айгаа гойсгүй шүү дээ. Гэтэ энэ ар талаараа юм хавтгай болохоор жоохон бацаад байгаа жоох. Сэний юм бэлээ. Тэгээд айгаа том. Тэгээд айгаа софт тестлээ. Юм гойсгүй шээ. Зя дараагийн манд сгүй шээ болохоор юм. Милк шейк байгаа. Кибрукийн милк шейк. Жан хатуу дэндээд л нь хугарцсан. Зя дараагийн манд сквиш юм кола авгаага. Энэ бүр аюу гоо софт слоу. Бүр амар стики. Энэ болохоор миний хамгийн стики сквиши. Тэгээ дээрэс нь хамгийн гоё үнэртэй сквиши. Бүр аюу гоё үнэртэй. Бүр амар хилч мэдгүй юм. Ямартай ч юм амар гоё нэртэй. Би цавааг нь хуулах гэж чаад би жоо юм болгоо. Им амар болгоойцсан. Энэ нь энийг би бүр амар шиг болгоойцсан л та. Гэхдээ л айгүй гоё сквиши. За дараагийн манд сквиши болохоор им сквиши байгаа. Сквиши фани. Сквиши байгаа. Энэ нь болохоор бүр амар гоё салтслөө. Им бүр амар слөө. Энэ миний хамгийн слөө сквиши. Бүр арай л амар слөө. Тэг нэг юм жоон хуулах гэдэг юм билий. Материал зэтрэл нэг жоон хуулах гэдэг. Бит юм билий. Тэг бүр айгүй амжилтлуусгүй шээ. Миний хамгийн слөөсгүй шээ. Дээрэс нь айгүй гоц зөөлхөн. Би айгүй слөөсгүй шээ энэ айгүй тартай. Дээрэс нь слөө мөртлөө амар юусгүй шээ тартай. Амар зөөлөн сгүй шээ айгүй тартай. Дээрэс нь өнөр интернэмэр амар гоё л тэгэл би шууд авчдаг хгүй. За дараагийн манд сгүй шээ болохоор юм аритигийн money bag байгаа. Энэ бүр амар стики. Гэтэ амар эмзэг сквиш хийсэн бас. Аритигийн сквиш мөртлөө. Надад коллекшн араас аритигийн 3 сквиш байдаг. Энэ 3. За юм нэг money bag. За дараа нь юм баан байгаа. Энэ болохоор миний хамгийн амар шиг сквишнүүдийн нэг. Энэ болохоор би dog bomb байсан. Тэгээд би ингэ туулах хуулах гэт харна гээд хуулаа ийцэн тэгээд ингээд цавуудаад тэгээд тэр цавуу нь ингээд амар хүчтэй материалтай болгох юм гээд хатсан чинь ингээд ийм амар шиг ийм болоод тасан тэгээд ингээд тал ихсэн чинь бүр ийм амар шиг юм болсон. Гэтэ энэ бүр аим гоо бацаад гоё сквиши. Клэг авал танаг коллекшн доо авал нэг тийм базааны сквиши болгол айгүй зүгээр сквиши. Гэтэ юм гаднах төрхөрөл жоохон сонирн болохоос ууг нь айгүй гоё слоп софт аимгүй базуур нэг тарт сквиш ахгүй юу. За дараагийн манд сквиш юм суши. Суши бага.
энэ болохоор бүр айгүй зөвлөх. Бүр амар зөвлөх. Тэгээд амарслав. Бүр ингэ. Амарслав дээрэс нь амар гоё нэртэй. Тэгээд яг миний дуртай юу байхгүй юу? Тэгвэр амарслав, тэгвэр айгүй зөвлөх хардаг ингэ. Тэгээд ер нь айгүй гоёсгүй ши. Болохоор энэ давсан. За дараагийн мансгүй ши ийм эрид биш. Кипругийн маршмеллоу рапид. Энэ болохоор амар софт. Тэгээд аюу гоо слоу юм билий. Амар слоу. Миний коллекшн дүр нь дандаа амар слоу сквишнүүд байдаг. Бас энэ нэг нь. Тэр слоу сквишнүүдийн маань нэг нь. Энэ болохоор амар слоу. Нэг юм ингээд гимтэлтэй ирсэн. Ийм гимтэлтэй ирсэн. Амар амар слоу. Брэйгүй амьсгалах үсгүй ши. За дараа нь болохоор юм Galaxy Poo. Энэ болохоор жоон хатууд үү. Тэгэд нөх амьсгалах үсгүй ши биш. Гэхдээ бадж яхад л гоё болохоор кол маань байдаг. Тэгэд айгүй гоё үсгүй ши. Одоо хүүхдүүд пүпнүүдийг нэг тоохо бэлдсэн байлээ. За дараагийн буюу хамгийн сүүлийн манскгүй шим брокколи. Надад нэг ийм сквиш байсан да. За нэг энэ дээр зурагруулж. Нэг ийм сквиш байсан да. Энэ сквишийг болохоор би алга болгоо ийцсэн. Яа би бүр амар харамсаад байгаа. Тэгээд бас нэг хоёр эможи бам байсан байхгүй юу? Тэгээд алга болгоцсон уг нь бол бейсбол коллекшн маань байж л хас. За ямартай ч юм брокколи байгаа. Айгу хөрхөн. Харин нэг юм их юм жид. Одоо бидний сэмэддэг юм дүүфүүти одоо тийм адилхан хэмжээтэй. Ийм адилхан хэмжээтэй. Ийм брокколига нэг бацт нь болоод авч ирсэн юм аа. Ийм дэлгүүрийн усрын баваа ицч ийм амралц. Тэр бүр аймаг гослог совтсгүй шээ. Зэн гэнэ миний сквиши коллекшн дуслаа нэг иймэрхүү сквишнүүдтэй байгаа. За тэгээд миний энэ хүү видеог үзсэнд баярлалаа. Хэрвээ миний бичлэг таалагдвал лайк дараарай. Тэгээд мөн subscribe тавьчаа дараарай. Хэрвээ subscribe тавьчаа дарсан бол хажуудлийнх нь хонхон дээр нь завл дараарай. Тэгжиж миний хийж байгаа бичлэгнүүд та нарт цаг алдалгүй хүрэх боломжтой байдаг байгаа. За тэгээд дараагийн бичлэгээр уулзцай. Түр баяртай.